Zangia Academy. Чадвараа хөгжүүл ирээдүгөө бүтээ. Сайн байцгаана уу? Ахисан дунд буюу Upper Intermediate шатны авиа зүй болон үгсийн аймгийн тухай баттгал хичээл маань эхэлж байна. За ингээд хичээлдээ орцгоё. Why phonetics is so important? I would like to talk about a situation that happened to me a few years ago. За тэгэхээр би та бүхэнд хэдэн жилийн өмнө надад нэг тохиолдсон үйл явдлын тухай ярмаар байна. За миний нэг таньд хүн үндсэндээ англиар надад хэлэх гэж байгаа надад буруу ойлголцсон байхгүй өөрөө. Би юу гэж сонссон бэ гэхээр My doctor is traveling abroad and I haven't heard from her in 2 days. За миний доктор одоо үндсэндээ нэг багшаагаа хэлж байгаа шүү. Миний доктор багш маань гадаадд аялж байгаа. За тэгээ сүүлийн 2 хоног одоо би ямар ч мэдээ түүнээс сонссонгүй гэж. Тэгээд би ч гайхсал тийч докторийнхоо тухай багштай ямар их санаа зовдөг хүн бэ? Түүнд одоо багштай их сайн байна да гэж бодоод байж байгаа л авлаад асуусан чинь охиныхоо тухай ярьж ирсэн юм байлээ. Үндсэндээ My daughter is traveling abroad and I haven't heard from her in 2 days. Үндсэндээ охиныхоо тухай энэ дуудлага нь бол үндсэндээ daughter ойролцоогоос энэ дээр бол ганц К гэсэн гівлж аваа байхгүй болохоос бусдаар бол яг хурдан ярих юм бол ойролцоо сонсогддог. Тэгэхээр иймэрхүү зүйлээс болоод өөрийгөө буруу ойлгуулж одоо misunderstanding, mispronunciation буюу буруу дуудлага, ийм жоохон буруу дуудлага чинь ийм том одоо ойлголтын зөрүү үүсгэж байна. Тийм зүйл тайлбарлахуунаас багш нас иймэрхүү жишээгээ бас тавьсан байгаа. За энэ дээр бас таад маань анхаарах хэрэгтэй. Ийм учраас авиа зүй чухал. That's why phonetics is so important. Okay. So, what about the stress? Depending on which syllable you're putting the stress, the meaning of the word can change deliberately. So, тэгэхээр та бүхэн маань ямар үедэр өргөлт авч байгаас хамаарат тухайн үгний утга нь өөрчлөгдөж болно. Жишээ нь contest. Contest гэх юм бол тэмцээн гэсэн утгатай нэр үг. Contest гэх юм бол уралдах, эсрэгцэх одоо тэмцэх гэсэн утгатай үйл үг болчтой. Present. Present гэдэг бол бэлэг гэсэн нэр үг. Present гэдэг бол танилцуулах буюу verb үйл үг болчтой. За desert. За энэ дээр бол яг хоо нэг нь бол ганц s, нөгөөх нь бол хос s гэлтэй. Гэхдээ дуурахтаа ерөөсөө нэг нь эхний үе дээр нөгөөх нь зөвхөн хоёр дахь үе дээр дуурч байгаа сонсож байгаа байхгүй. Desert гэдэг бол одоо элсэн цөл шүү дээ. Dessert гэдэг бол одоо нөгөө dessert гэдэг чинь манайха хоолны хамгийн сүүлд яддаг нэг амтдан ярьдаг шүү дээ. Тэр нь бол англиар бол dessert гэж хэлдэг байх нэ. За, okay. So, what are the rules for properly putting the stress? Rule number 1. It's for nouns and adjectives. So, when a noun or an adjective has 2 syllables, the stress is usually on the first syllable. За хоёр үедээ нэр үг эсвэл одоо тэмдэг нэр байх юм бол голцоо нэгдүгээр үе дээр нь өргөлт авдаг. For example, table, scissors, pretty, clever. And of course, there are exceptions for this rule. For example, hotel, extreme, concise. Yeah, so you need to take care on those. Okay, let's take a look at the rule number 2. When a verb or a preposition has 2 syllables, the stress is usually on the second syllable. За тэгэхээр хоёр үедээ үйл үг аль эсвэл ухтар үг байх юм бол голцоо хоёрдугаар үе дээр нь өргөлт авна. Present, export, aside, between гэдэг иймэрхүү байдлаар явна. And what about rule number 3? So some words can be both a noun and a verb. It just depends on the stress. So if the first syllable is stressed, then this word is a noun. And if the second syllable is stressed, then this word is a verb. За тэгэхээр үндсэндээ аль үе дээр нь өргөлт авах шалтгаалаад нэр үг үйл үг болдог одоо өгнөд байдаг. За тухайлбал одоо түрүүний contest, present, suspect. За suspect гэдэг бол үндсэндээ гэмт хэрэгт одоо сэжиглэж байгаа хүнийг хэлж байгаа. Suspect гэдэг бол сэжиглэх гэсэн утгатай үйл үг болчихж байгаа. Okay. Regarding the rule number 4, words that have 3 syllables and end with er or ly often have a stress on the first syllable.
За тэгэхээр 3 үедээ ER болон LYR төгссөн байх юм бол голцоо эхний үе дээрээ өргөлт авна. Orderly, quietly, manager гэх мэтээр тий. Okay, so rule number 5. When a word ends in ICSION or TION, the stress is usually on the second to last syllable. So it means that you have to count from the backwards, from the last syllable to the second one, from the end of the word. So the examples are creation, commission, photographic. За тэгэхээр та бүхэн маань ICCION, TION гэх мэт одоо нийлэмжүүдээр төгссөн үг байх юм бол сүүлээсээ хоёр дахь үе дээр нь өргөлт авдаг байх нэ. За энэ дээр тэмдэглэсэн байна тийм үү томсгэр. So rule number 6. When a word ends in CY, TY, PHY, GY, and AL, the stress is often on the third to last syllable. За тэгэхээр үндсэндээ энэ дээр бол CY, TY, then PHY, GY, AL гэх мэт нийлэмжүүдэд төгссөн байх юм бол сүүлээсээ 3 дахь үе дээр нь өргөлт авна шүү. For example, democracy, photography, logical, commodity, psychology. Okay, rule number 7. In most compound nouns, the word stress is on the first noun. За тэгэхээр compound буюу нийлмэл нэр үг дээр голцоо ерөөсөө эхний нэр үг дээр нүрэлт авна. For example, football, keyboard, okay? And last rule, rule number 8. In most compound adjectives and compound verbs, the word stress is on the second word. За, дийлэх одоо нийлмэл тэмдэгнэр мөн нийлмэл үйлэгт голцоо өргөлтийн хоёр дахь үг дээр навдаг байгаа. За, тэгэхээр тухайлбал тэмдэг нэрийн тухайд compound adjective old-fashioned, understand. This is a compound verb, right? Okay. Next important thing in phonetics is intonation. За, авиацийн дараач хамгийн чухал зүйл бол интонац буюу одоо ярианы өнгө. За жишээ нь why are you home so late? За ингээд нөхөр гэртээ орой ирлээ гэсэн чи эхнэр нь асууж байна. За 50 асууж юм шүү дээ л да. Why are you home so late? За ингээд 50 яагаад ч орой ирвэ гэж байна. За ууртай байна шүү дээ л да. Why are you home so late? Тэгэхээр тэр өгүүлбэрийн өргөлт, эхлэлийн өнгө, төгсгөлийн өнгө гэдэг зүйл бол одоо та бүхний одоо ярих гэж байгаа утга санааг маш их илэрхийлнэ. Тэгэхээр та бүхэн англиар ярьж байхдаа одоо ярианы өнгөө маш сайн удирдах хэрэгтэй. Нэгэн хэвэн яриад байж болохгүй. Өгүүлбэрийн эхлэлээр өгүүлбэрийн эхлэл төгсгөл хоёрыг бас тодорхойлж ярих хэрэгтэй. Жишээ нь одоо хоёр өгүүлбэр хооронд одоо тодорхой хэмжээний пауз авах хэрэгтэй. Таслал байвал жоохон пауз авах хэрэгтэй. Тэр зүйлийг бүгдийг intonation гэж байна. Тэгэхээр энэ бол маш яриаг одоо амлиулж өгдөг, яриаг зөв болгож өгдөг зүйл учраас таад маань интонац дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Intonation. It's very important. You have to take care about intonation every step. On your every step. Okay. Багш та бүхэндээ зориулаад бас дуудлагын түгээн билээ 4 алдаа бичиж тавьсан байгаа. За энэ дээр бас таад маань сайн анхаараарай. So pronunciation mistake number 1. Heteronyms. So what is heteronym? Heteronyms are words that are spelled exactly but mean different things. За үндсэндээ яг адилхан бичдэг боловч өөр утгатай, өөр дуудахтай үгийг heteronym гэдэг байна. За жишээ нь I read a chapter from Harry Potter every night. За би орой болгон Harry Potter-ийн нэг бүлгийг уншдаг гэж байна. За present simple tense тийм үү? За тэгвэл дараачих нь I read the textbook assignment before this morning's class. Би өнөөдрийн өглөөний хичээлээс өмнө даалгаварт өгсөн номыг уншчихсан. It's past simple tense тийм үү? Read, read. Энэ дөр бол урт игээр уншиж байна. Энэ дөр богино э. Тэгэхээр адилхан бичдэг боловч үндсэндээ утга нь өөр, дуудлага нь өөр юм өсдөрөөс таад маань сайн анхаарахгүй бол маш их алдаа энэ дэр гардаг шүү. Okay. Pronunciation mistakes number 2, 3 and 4. Okay. Pronunciation mistake number 2. За энэ дэр ямар алдаа вэ гэхээр нэг их шиг үргэлж одоо адилхан дуурж боддог. За одоо жишээ нь одоо харахад бол 2 гэвэлч орд голд орсон өө багаз. Тэгэхэд 3 өөр дуудлагатай. Dove, lose, wolf. 3 өөр дуудаж байгаа. Тэгэхээр яг нэг их шиг маань
янз янзаар дуудагдж болно. Нэг төрлийн үед байсан ч хамаагүй янз янзаар дуудагдах боломжтой. Бас англи хэлний онцлог нь тийм байна. За 3 дахь нь болохоор манайхан TH гэж нь хослоод байна шүү дээ. Гүйгүүлэгч энэ дэр маш их алддаг. Then path. Нэг нь TH the, нөгөөт нь болохоор TH the гэж дуурах хэрэгтэй. Энэ дээр бас их алддаг. За 4 дахь нь болохоор нөгөө silent consonants буюу одоо нэг дуугүй гүйгүүлэгчдийг дуудаад байдаг. За жишээ нь used гэдэг дээр бол D дуурна. За used to гэх юм бол D дуурдаг. Used to гэж дуурахгүй гэсэн. Used to, I used to. Ингэдэг байсан, тэгдэг байсан. Тэгэхээр энэ дэр бол D дуурахгүй. За үгсийн аймгийн тухайд бол үндсэндээ main parts of speech, supporting parts of speech гэдэг гол үгсийн аймаг, туслах үгсийн аймаг гэж хоёр хуваагдаж байгаа. За main parts of speech has 6 parts of speech. Those are nouns, verbs, pronouns, adjectives, adverbs, numerals. On the other hand, supporting parts of speech are prepositions, conjunctions, articles, interjections. So we're not going to talk about them, each of them in detail. However, I will talk about modal verbs and phrasal verbs in detail in a separate lesson because those topics are pretty hard and they need to be explained deliberately in a separate lesson. За тэгэхээр багш нь бол эдгээр үгсийн аймаг бол нэг болчихлоо. Та бүхэнд бол одоо сэргээ сануулад давтаад өгөөд байхгүй нь өмнөх дөрөв төвшөнд бол таад бол хангалттай сайн мэдсэн байх ёстой сэдв. Үгсийн аймаг дундаас хамгийн чухал зүйл бол одоо энэ ахисан дунд төвшөнд бол modal verb болон phrasal verb, баймж үйлэг, хэл зүйлэг гэдэг тэдгээр үйлгүүд маш чухал. Тэр эдгээр үйлгүүд утгууд нөрөх нарийн гардаг учраас тэрийг нь тусдаа хичээлээр багш нь бол тайлбарлаж өгнө үгсийн аймагаас. За мэдээж одоо энэ үгсийн аймаг дундаас бусад одоо ахисан дунд төвшний хичээлүүд дээр мэдээж хамгийн нарийн одоо түүхтэй зүйлс нь бол тухайд нь бол шаардлагатайг нь дурдж авна. Тэгэхээр одоо тус бүрчлэн одоо parts of speech гэдэг хичээл бол явахгүй. Таад мань өөртөө сэргээ санаа шүү. Modal verb, phrasal verb-ийг багш нь тусдаа хичээлээр бол тус бүрд нь ярьж өгнө. Okay, so that's all for today. Thank you for being with me. We have recalled all of our phonetics, the stress rules, the intonation, pronunciation mistakes that are commonly made, and also we have recalled the parts of speech. And that's all for today. Thank you for being with me. This is the end of the lesson for today. Bye-bye.